Хэрвээ хүүхэд ээш ярьдаг, хумсаа мэрдэг, буруугаас ордог техник зуршилтай болвол яах вэ? Дээр дурдсан бүх зүйлсэн ихэвчлэн хүүхэд өөрийгөө тайвшруулах зорилгоор ашигладаг бөгөөд ихэнхдээ ямар нэгэн стрессийн дараа эсэрдэг. Ийм нөхцөлд хамгийн зөв нь тухайн муу зуршил үүсгэхэд юу нөлөөлснийг олж мэдхийг хичээх явдах юм. Дараа нь үүнийг хэрхэн засах боломжтойг тодорхойлж хүүхдийг ийм зуршилсаас нь хүчирхийлсгүй зөөсөн аргаар ажмаар гаргахыг хичээх хэрэгтэй. Тиймээс бидний зорилго бол хүүхдийг зуршилсаас нь зөөсөн анхаарал сарниусгах, уурсаж бухимдахгүй байх, шаардлагатай бос эмчит үзүүлэх явдах юм. Хүүхдийг муу зуршилсаас нь гаргах олон төвсийн туршигдсан арга байдаг. Жишээ нь зарим эцэг эхчүүд хүүхдийн хумсыг маш гашуун цаг түрхэж эсвэл силикон хурууны хамгаалалт өмсүүлдэг. Гэвч бодит амьдрал дээр эдгээр аргууд төдийсөн бүх дүнтэй байдаггүй. Хүүхдүүд сакны гашуун амтанд хурдан дасаж хумсаа мифээ өргөж сүсдэг. Харин хурууны хамгаалалтыг тэд маш авсгаатайгаар хурдан авч хумсаа мифээ өргөж сүсдэг. Гэсэн хэдий ч эцэг эхийн хувьд та удаан хугацаанд хумсаа хөхөх эсвэл мэрхэн хумсны хэлбэрт эмгэг өөрчлөлт үүсэж болзошгүйг мэдэх хэрэгтэй. Тиймээс хүүхдтэйгээ зөөсөн тууштай ажилласаар байгаарай. Харин нээрх асуудал бол бүх зүйлс эсвэ түүхтэй. Энд ихэнхдээ үнсээр мэргэжлийн хүм сэтгэл зүйч, сэтгэл засгийн нэмж, мэдрэлийн нэмж, хис засгийн багш хэрэгтэй болдог. Тэд хүүхдэд тайвшрах арга техникүүдийг зааж, хүүхэд удааширч, өөрийн хийх гэсэн зүйлсээ хийж чадах нөхцөлийг бүрдүүлдэг.